За, шууд гол руу энэ чинь аймар тулаан болох гээд байна даа гэсэн чинь Блиц хүнээ унагаачихаж байгаа юм байна. Гэхдээ Екендрийг бас давхар бариад авцсан. 910 frag Кейсератор дээр ороод 3-9-3 болж байгаа. B рүү яваад орох юм бол B-гийн хамгаалтанд Fallen байна. Мандадой ажилгүй болсон. За, шууд short-ороо тэр чигээрээ шийдлээд яваад орсон. Эмзиньо гарсан, унагаж чадсангүй. За, B рүү орох нэ. За, янзын шүү. Yuri Fallen хоёрыг унагаачихсан. Сүүлийн тоглогч Молодой Андраас орж ирж байгаа юм байна да. Bomb Man. За, дөнгөж биенийх нь үзүүрийг нь хараад хөлийн чимээг нь сонсоол аллаа да. Молодой 3 эсрэг 1 юу хийх юм бэ? Юм хийж чадахгүй байхаа. Но явсан. За, Екиндер шууд гарч ирээд байлдаж байна. Коннектороос чинь гэхдээ нэлээд олуула контакт үүсгэчихээр л харагдаад байх шиг байна да. Ямар тайч. За, энэ smoke jungle руу орж явах юм. Сая smoke алдчихлаа да. За, гэхдээ зүгээрээ эргэж хараад байлдаад байгаа. Cobra 910 нэг хүнийг унагаачихсан. B-гийн apps дээр Техно энэ хүнийг унагаах хэрэгтэй унагасан штэ. Кейсерато ганцаараа short-оос орж иж байгаа. Хүний чимээг сонссон Cobra Zero. Янзтай. Янзтай. Нээрээ бас за миний бичлэгийг үздэг үзэгчдийн за маш бага хувь нь subscribe дарж бичлэгээ үздэг юм байлээ. Хэрв та яг одоо subscribe дараагүй байх юм бол за доор харагдах subscribe гэсэн button дээр нэг дараад за тэгээ хонхоо асаахаа битгий мартаарай. Өөрт нь шийдэх зүйл байгаа юу? Байхгүй маань. Молодой эхний хүнийг унагасан. За, short-оос энэ зур Кобра урагшлаад байдаг. Апсаас унах хэрэгтэй байгаад байдаг гэсэн Кобра ямар аймар буудаад байна. Энэ байдлаараа маркетаас орж иж байгаа хүн дээр 910 маань буудалтай алдсан, 21 HP-тэй бомб ямар ч сайт руу орсон байж байгаа. Бензинигийн байршил А-гийн сайтын нэг тоглогчийг унагааж чадсангүй. 3-9-3 болсон. За, Furia цонхны boost гаргаад short-оос нэг хүнээ алхуулах юм байна. Тэнгүүтээ маркетаас хоёр гарч ирэх юм болоо. Цаг явсаар хүй. Kit байгаа мó? За, байгаа юм байна. Kit-тэй юм байна. Гэтэ цаг нь нэлээ ингээ суугаа гараад ирвэл өөдөөс нь оф бол 100 100 штэ. Fallen. За, энэ ерөнхийдөө бол эвгүүцээ. Кон яваад орчихсон. За, манай хоёрыг ярина коноос бариад авчих 910 баг харж байгаа байхаа. Унагаачихсан, унагаачихсан, унагаачихсан. Молодой коннектор руу байлдах гэж бэлдээд байсан. За, паласаар орж иж байгаа тоглогчтой энэ хүнийг барьж авах ёстой шүү дээ. Эмзиньо. Асуудалгүй. 910 Хикиндрик short-ын хүнийг бас бариад авчихсан. Fallen ганцаараа. Фамастай. За, Fallen эндээс юу хийж чадах вэ? Exit frag-н дээр л үзэх юм байна да. Чи харин эвгүй дайрчих гээд байна уу да. Унсан Cobra Кендрик гэсэн гаргаахгүй байна да. Cobra Zero. Кейсерато Кендрик миний нөгөө онцлоод байгаа хоёр тоглогч хоёуланг нь бариад авчихлаа. Янзын. Молодой ганцаараа үлдсэн. За, Fury-гийн Yekindar Кейсерато гэж жоохон айгаад байдаг болвол Монголзын Cobra Zero зүгээр дарамталж юм да. Түр хүлээж байгаарай. Танд нэгэн сонирхолтой сайтыг танилцуулъя. Энэхүү Skins Monkey сайт дээр та өөрийн хуучин skin ээ хүссэн шинэ skin ээрээ түргэн шуурхай аюулгүй солилцох боломжтой. Мөн та манай сувгийн Croxy гэх кодыг ашиглавал цэнэглэлт бүртээ 35% бонус авах ба эхний хэрэглэгчээр орвол үнэгүй 5 долларыг авах боломжтой болно. Skins that everyone dreams about. Fallen өнгөрсөн раундн дээр B-гийн apps руу явсан бол одоо Palace руугаа татчихж байгаа. За, яг ингээд өнцөг барьсан байгаа. Хей! Үү, мэдчлээ штэ. Түрүүлээ харцсан юм байна 910 өөрөө. Хүй яа. За, саяны хүнийг унагаачихсан бол тэгээд open ганцаараа салаад явна. Хэн харчихсан юм байна. 910. Тэгээ баруунаараа өөрөө shift лж очиж байгаа шууд. Гар буугаараа нүтчлээ. Эй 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 эй, Кобра дээр Маладогийн барьсан байгаа дээр буудалдаа алдсан. 910 Палас дээр нэг хүн унагаасан. Тэгээ тэнд амьдраад байна, байгаад байна. 910 бол ганцаараа тоглох хүн биш. Тэгэхээр бомб нийлж орж ирэх гээд байна уу. За, тэгж яах шиг байна. А руугаа рампаар 2, коннектороор 2 А-гийн тоглолт оруулахаар болсон. Fury-гийн А дээр хамгаалж ирсэн Молодогийн хувьд шууд хаяад цонхоогоо явчлаа. Fury шатсан. Энд чинь MZ-ний барьж авч чадах уу гэсэн чадсангүй Близ араас нь гарч иж байгаа. За, Коноос нь Техно тусалчихж байгаа юм байна. Ситигээс нэг хүн. Молодой 28 секундын хугацаа үлдсэн. Бомб дарсан. Хүү, энэ default. Default дээр биш юм байна. X-ray дээр эвгүй харагдлаа сая. Гоё шүү. Молодой Кейсерато буугаа save лэхээр болсон. Техно эсвэл rotate уудыг нь бариад авчин. Молодой бууцсангүй. Кобра, Кобра ёо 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 ёо. За, энэ пик нэг нь бас ганган байна. Энэ залуу унах нь тодорхой болжээ. Якин дээр Юри хоёр дахь нь үлдсэн. За, одоо заавал явна штэ. Заавал явна. За, цэцэх асуудал алга. Юри Блицэд баригдсан. 9-3 үзэгчтэй. 6 раундын илүү. Duelist Cobra Zero short оос нь хамгаална. За, нэгийг унагаасан, цав цагаан. Блиц маркетаас нь хамт туслахаар ороод ирж байгаа юм байна. Блицийн буудалт амжилттай дахиад нэг хүнийг унагаах гэсэн Екиндрийн duelist эвгүй байлаа. За, энэ short дээр байж байгаа хүнийг ер нь бол мэдэхгүй л байх шиг байна. Аа, харчлаа, мэдсэн юм байна. Үгүй, Кобра Екиндэр бариад авцсан. За, 910 молодойг барьж аваад Юри ганцаараа үлдсэн байж штэ. Байзаараа, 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 бомб нь бенчийн хажууд унтсан. Юри 39 HP-тэй. Эмзиньо буухыг нь үлээсэн. За, 910 бол зүгээр байлдах шаардлага байхгүй. Бомбон дээр нь сууцсан байгаа. Б-гийн апсаас бол заавалчгүй хөлийн чимээ гаргаж л доошогоо буuna. Яг тэр агшин дээр нь Эмзиньо тулалдахад бэлэн байгаад байна. 40 секунд. Хардаггүй, харагддаггүй, харагддаггүй. За, Эмзиньо шууд гарч ирээд байт чек гэдэг юм хамт гарч ирсэн. За, хоёр хүний байршлыг хоёуланг нь мэдчихлээ Юри бол. Сонсцоо. Ээ, гоё шүү. За, 13. Б-гийн апс дээр юу Кобра. За, Кобра Зира 15 дахь frag аа авч ийн дахиад ч бас байх боломжтой. 16 17 Кобра Зира улаан 4 HP-тэй хүн 17 frag. Монголд багийн топ fragger Cobra Zira 17 frag тай 18 болгочих боломжтой. Харцсан уу? 18 frag. Йоо, за ace оруулж ирсэн үзэгчтэй. Ace. 2 Фамас дээр за нийт шидэлж болно гоё юм да. Шууд байлдаж. Нэг дахь нь дахиад коннектор дээр нэг хүн байгаад байгаа. Сэндвич нуугдсан. Эмзиньо flash н дээр давхар гарсан. Оо, 910 дахиад бариад авсан байж байгаа. Шатны үнийг харцсан. За, Эмзиньогийн байршлыг бол ерөөсөө мэдэхгүй. Икэн дээр хоёр хүн бариад авчиж байгаа юм байна. Яг толгой дээр нэг хүн дуурайд байдаг. Бомб нууд. 25. Өө, тэр бомб Б рүү хүн орцсон байсан, цэвэрлсэн байсан байх шүү дээ. Бомб амхандаа дуудсан юм байна. Байхгүй. Техно бомб яриад авсан. 10 секундэн дээр амжихгүй болсон. За, ингээд map point Монголц дээр иржээ. Рампын молотов болон шатаал ороод ирж байгаа юм. Икийн дээр ингэж уцалдаг нь яадаг юм болоо? За, Паласын хүн, Рампын хүн хоёулынгийнхаа байршлыг мэдсэн байж байгаа сүүлийн тоглогч smoke дотор орсон байгаад байдаг. За, энэ хүнийг баг унгаах нь ойлгомжтой болсон 913 3-аар за цэвэр шүүдэлт юм да. Энэ зуур secret рүү орох гэж байдаг гэсэн. За, икийн дээр 910-ыг бариад авчлаа. Манай P250 унчлаа шүү. Техно сөрүүлээд фолныг унагаасан. Ээ, Юриг савцаа 10 HP-тэй хүн. За, secret дээр ороод бараг ramp руугаа доошоо бас ороод. B-гийн тоглолт оруулчих болохоор л болсон байна да. Вентнес Зино дахиад оо MZ-ний 2 үнийг бариад авсан. За гоё. YEKINDAR хоёулахнаа. YEKINDAR 65 HP-тэй юм байна. Kit байхгүй. Passion UA багаас эхний тоглолтоо хийнэ. 3 сарын 1-нд. Оо, Cobra YEKINDAR-ыг бариад авсан. За харин Fallen-ы AWP, Молотовын AWP гээд хоёр AWP гараад ирсэн юм уу? Нэг нь гадаа, нөгөөх нь ramp дээр авч байгаа юм байна. Дөрвөн эсрэг дөрөв. Молотой баригдсан байгаа. Эмзиньо маш гоё shift-лээд суугаад явцсан. Аль хэдийн доор нэг хүн ороод ирсэн байгаад байдаг. Үгүй энэ Юри чи мэдэхгүй байгаад шүү дээ яг үнэндээ. Secret дээр орцсон гэдгийг. Fallen. Вай, бариад авсан. За байж байгаа энэ Blitz яг нэг хүнтэй л зөрөөл яваад байна да. Хоёулаа зөрөөд алхаад байна. За Blitz одоо энэ чинь мод шичиж байгаа нөгөөх нь мэдцээ Юри. Аа барьж авлаа. Сая бүр аймар зөрчлөө л дөө Вентэрээ. 28 секундын хугацаа үлдсэн. Зиньо Юрийг унагах хэрэгтэй байна. Байсангүй 910 бомбо дарж ирснаа больсон. За ямар тач нэг хүн гас нэгтэйгээс хүн гараад ирлээ аль хэдийн. Хоолн оптой. Үгүй. Яаж байна? За унагаач нэг эсрэг нэг. AWP өөдөөс нэгтэй дуугарсан мэдж байгаа. Fallen kit байхгүй. Fallen-ы AWP яг энэ ч барьц байх шүү. Буудалдаа алдсан. Дийгдий буудал. За AWP нэг эсрэг нэг. Йоо 910. Аа. Кобра зэрэг дээр нэг гараад ирсэн. Флаш ямар гоё орж ирвэ. Пүү нэгэн зэрэг гурван онч. Сүүлийн тоглогч. Молодой ганцаараа. Ямар гоё раунд авчваа. Блицийг минь тарихтаа тулайлгасан 25 HP-тэй болсон юм байна. Гэхдээ яа. Ямар гоё гараад ирсэн бэ азаараас. Нэг хүнийг нь шууд л унagaангуутаа буцаад хойшоо татчихлаа. Унах шаардлага байхгүй. Хүний давуу, байрлалын давуу байгаа цагт шунаад авах шаардлага бол байхгүй. Бомб secret дээр ороод бэ рүүгээ явсан. Гурван тоглогч. Кобра Зера гаднаа үлдсэн юм байна. За Fury-гийн үлдсэн гурван тоглогч. Fallen Yuri Молодой бараг буугаа сэвлэх юм бол одоо энэ ч одоо хоёр AWP моп гаргаад ирсэн байгаа штэ. Тэ ой дарж үзэж байна. 20 секундын хугацаа бомб дарагдсан Эмзиньо. Яг л баруун доор нь байгаа даа да. За бууных нь үзүүр бас харагдвал харагдах юм да. Гэхдээ буугаас илэх байхаа. 50 секундын хугацаа. Fallen Одоо туслах гэж ирсэн. Ямар тач CT рүү нэг open бүр хойшоо татаад явчлаа. Юри А-гийн сайтан дээр ганцаараа манайхаас томын үгээр олоод ороод ирсэн. Юри унсан. Fallen. Ай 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 ай. Гурвуулхнаа үлдсэн шүү. Ventes Кейсерато гарч ирэх гээд байна уу да. Энэ раундн дээр баг сэвлэх байхаа. Чиж байгаа муу да Блиц. За унаад амжицсан шүү. Яа тачигнаад чигээр араас нь орцоо гэсэн Фолн бариад авч байгаа нэг хүнийг. За 910 Молодоёг бас унагаачихаж байна. Лицийн байршил гоё штэ. Екиндертэй байлдах нэ. За энэ цаг хугацааг ашиглаад харин Екиндер араас нь шийдлээд ороод байгаа. Минут 25 секунд дээр бомб плант хийгдсэн. Екиндер Кейсерато Юри хаалгаа аацсан юм байна. 910-ыг минь бариад авчлаа. За энэ нэгтэйгээс хоёр хүн орж ирж байгаа. Кейсерато рампаас тоглох юм байна. Үе, Екиндер ч юм бүр. Молын дээр үсэ гараад ирсэн. Юригийн байршил тодорхой байгаа. 2 эсрэг 2. Яа, Блиц ямар аймар буудсан бэ? Блиц ямар аймар буудсан бэ? Рино Техно Дуалис гаргаад ирсэн. За, энэ шууд А-гийн тоглолт оруулж ирэх гэж байгаа юм болов уу гэсэн ямар ч шарын дэдлэн одоо товлонгуудаа цаашаагаа рамп руу гүйчлээ. Эмзиньо эхний фраг амжилттай. Эмзиньо хоёртон байна уу? Байсангүй YEKINDAR бариад авчиж байна. За, энэ зур Техно тийчээ гоё гаагаад байгаа шүү дээ. Хоёр сум, хоёр сум. Сумаа цэнгэлсэн. Fallen Молод оо, за, Кобра ирээч. За, яа тийм бэ? Байлч л да. Кобра, Кобра, Кобра. Энэ залуу. Тийм байна. Ой, үүд рүү явж та. Флаш дээр яваад бас өөрөө цайраад гарч иж байгаа юм сайн Fallen. Үгүй, азарын хүнийг бариад авсан шүү. За, гадуур тоглолт ороод идэг. 3-9-3 YEKINDAR улаан бомб нүүдэн дээр унтсан. Шараас нэг тоглогч орж ирэх юм байна. За, тэгэнгүүт манай дээшээ нэг хүн өгсөөд ээдэг. Гаднагаа халдсан гэдгийг бол мэдж байгаа учраас тэр Heaven-ыг бол хамгаалах нь бат. Тэр энэ 910 Юри хоёрын тулаан орж ирэх гээд байна. Энэ бас аюул чухал байлдаан бол. Яа, энэ улаан кат дээр нуугч байгаа гарч ирээд YEKINDAR бариад авсан. 2-9 2 29 секундын хугацаа. Бомб нь манай гарт байгаа шүү дээ. Маладуын оф азаараас харцсан юм байна нэг баригдсан. За, Юри ганцаар 19 секунд цаг болцсон. Юри, Юри, Юри смокер орохоос өөр аргагүй болоод байна уу та. Үу чи Техног 16 та болтол дамаж үзүүлсэн 8 секунд раундаа алдсан. Монголзынхан 12 гэдэг тоогоо цувралын оноо орж ирсэн үзэгчтэй. Ойрд ороогүй лээ. За, А руугаа молотов юугаа хийсэн. Гэхдээ цаашаа явахгүй. Үгүй. За, нэг бариад байгаа. Ой, за 4-5 ёо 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 нүд дэрэмхийн зуур 5-ыг нь унгаач та. Хэн хэн хаана унав мэдэхгүй эцсийн үр дүн 13 10. Монголзынхан шөвгийн дөрөв рүү гараад ирлээ үзэгчтэй. Fury яг 2 нэгтчлээ. The moment, the man of the Mongols. It's Cobra! Cobra, your first arena, your first S tier playoffs. You hit an ace. You have an incredibly good performance. Just tell me, how did you do it? How did you not get nervous? How did you play so well? I know my teammates are good, and just yeah, that feeling makes me not nervous. I have my teammates side, yeah. That's really good. That's really positive. And looking at this match, it was so crazy. It was like one half dominant, then you can lose another half. It was so back and forth. How hard was this match for you? Yeah, very hard. It was very hard, and yeah, but we won in the end. Yeah. And tell me about the game plan, if you can, right? How much were you prepared for what Furia was doing? How much did you understand what you wanted to do? Maybe what Mara said, what Blitz said. Give me some insight on how it works on the Mongols. We played kind of aggressive and yeah, and not try to give them an easy map control and yeah, just play kind of aggressive. Play aggressive, play Mongol style. And lastly, because I think you've done a great job here, is there anything you want to say to the Mongolian fans? The horde over there cheering for you the whole time and going crazy. You can say it in Mongolian if you wish. За, ирсэн бүх хүмүүстээ баярлалаа. Vitality тоглоход бас дахиад дэмжээрэй. Дэмжсэнд баярлалаа. Thank you very much, Cobra. We'll see you in the semi-finals tomorrow to face Vitality. Cluj, one last time, give it up for Cobra and the Mongols!